Ягаад цэцэг болохоор хун цэцэг яг уу нөгөө хөлмчөндөө ингээ бүтэн болохоор нэг хаос үүсэх муу явагдаад байдаг аахгүй юу? Тэгээ ингээ дотор нь цэцэг тарьчихаар зүгөө ерөөсөө салддаг. Аа бас. Тэгээ зүгөө чи нөгөө тоос бүртэгээ явж штэ. Би хоёр хөлмчөнд тарьж байгаа. Энэ хөлмчөнд тэр хөлмчөнд болохоор дан газрын айлам хулууг дөрөв янзаар тарьсан байгаа. Шар хулуу, ногоо хулуу, бүрэг хулуу гэдэг. Юусны хөлмчөнд чиглэлээр орон нутгатаа бас нэг төв хөлмчөнд байгаа. Амгаас нарийн нөгөө хангадаг. Болох чиглэлээр ингээд тэгээ дээрээс нь бас бидний ажилтаа болохтой болох чиглэлээр энэ хөлмж яаж хөдөлж байгаа. Энд бол өөр ямар ч ирсэн 100 хөлмж ирсэн. Тэгээд хоёр хөлмж өгч байгаа их сайхан байгаа. Энэ чинь сэтгэл их хангалуун байна. Тэгээ хоёр хөлмжтэй болоод үржлэгээ 5 сар хийсэн помидор ил тарьсан. Одоо хөөрхөн гарч байгаа. Одоо улайхт өгчл бай. Ингээд мого тариахт бас бийл бас их юм. Тий, би. Асуу байж. Одоо өдрийн дээр дутагдлаа авахаар. Энэ сайхан.